Би Лебицкийн үүсгэн байгуулагч, гоо сайхны салбарт ажилладаг. Тиймд аж хамгийн үзэсгэлэнтэй, хамгийн онцгой зүйл маш их сэтгэл татагддаг. Өөрийн хийж байгаа бүх ажлаа урлаг мэт дутгах учиртай аз жаргалтай түүнээсээ бүх үзэсгэлэнтэй зүйлсийг олж авахыг хичээдэг. Хүн бүр цайхан зүйлсийг бүтээж, эмхтэй хүн бүрийн төрлөх гоо үзэсгэлэн илүү тод харуулахыг зорж ажилладаг. Чуч хүсэл тэмүүлэлээр хөглөгддөг хүн л тийм. Тиймдээ ч машина унаж явахдаа машинаасаа маш их ирч хүчийг мэдэрч машина автоор унах зураа бодлоо цэцлэх зуртай. Намаг Дэсэй гэдэг. Би Porsche Cayman-ийн эзэмшигч.